Аялал амралт зугаалгын цаг ирсэн байгаа. Энэ цаг үед бид яг одоо та бүхэнд хамгийн хэрэгтэй аяллийн бараг нэг дор багтаасан таны бараа дэлгүүр дээрээс мэдээлэл хургаж байна. За 4-с 20 хүний багт амжтай гэр болон хилдэг майхан за аялалт хэрэгтэй байдаг бүхий л зүйлсүүд таны бараа дэлгүүрт хамгийн хямдлаар худалдаалагдаж байгаа юм байна. Өрн дулаан цаг ирж аялал зугаалгын улирал эхэллээ. Таны бараа дэлгүүр нь бүх төрлийн аяллийн бараа, террасны тавилга, террасны сандал ширээ, буудан, сүдрөвчтэй савлуур, эвхтэгор, 2-оос 20 хүртэлх хүний гэр майхан, хийлдэг майхан, машины дээвэр дээр байрлуулдаг машины майхан, машины сүдрөвч, хийлдэг гудас, хийлдэг бассейн, аяны сандал ширээ, шорлог шаргач зэрэг таны аялал зугаалгын хэрэгцээ шаардлагыг бүрэн хангасан бүх төрлийн аяллийн бараа бүтээгдэхүүнийг хамгийн хямдүнээр өргөн сонголттойгоор худалдаалж байна. Мөн та 3-4 хүний аялын багц бараагаа хямдралтай үнээр авахаас гадна манай салбар дэлгүүрүүдээр зочлон бараа бүтээгдэхүүнүүдээ өөрөө сонгон өөрт тохирох аялын багцаа бүрдүүлэн хямдралтай билегтэй үнээр аваарай. Манай дэлгүүр нь эвхтэг ор сандал үйлдвэрлэл дээр дэлхийд тэргүүлэгч Real Group-ийн Albios-ны төлөөлөгч бөгөөд 200-аас 500 кг хүртэл таацтай бот бүх чанартай эвхтэг ор худалдаалж байна. Мөн бид гэр майхан эвхтэг ор зэрэг аяллийн бүх төрлийн бараа бүтээгдэхүүний түрээсийн үйлчлэгийг үзүүлж байгаа бөгөөд хувьхан албан байгууллагуудтай хамтарч ажиллана. Та хүссэн газраа явуулын майхан кемпэ байгуулаарай. Гэр майхан кемпэд 4-с 20 хүртэлх хүний гэр майхан, чанартай даацын эвхтэг ор, ширээ сандлын ком зэрэг мөн нэмэлтээр мах шаргач, шорлог шаргач, майхан халаагуур, газын билетик, нэмэлт гэрэл гээд аялал амралттай холбоотой бүх зүйлийг авч болно. Бид үйлчлүүлэгчдээ аль болох чанартай бараг боломж их хэмжээгээр нийлүүлэхийг хичээн ажиллаж байна. Та бүхэн манай салбар дэлгүүрүүдээр өргөнөөр үйлчлүүлээрэй. Дэлгэрэнгүй мэдээллийг 94 1945 86 80 47 60 дугаараас лавлаарай.